За, Монгол наадам 2024. За, дуусах дуулж байгаа юм байна. Улс сумын дөрөвдүгээр багийн наадам дээр. За, та бүхэн зогсоод дууссан. His name is Chacha, okay? My name is Chacha. Жижи. За, энэ жилийн За, Баян хотод гэсэн 77 номертой. За, сайн уу? Оо, сайхан сайн. За, мотоцикл унах ямар байна? За, ингээ малчин боллоо. So funny. Don't touch too much. They will scratch you, okay? Надлуу ойрч зүгээр энэ. Монгол минь дамрын жаргалын орон миний Монгол талын Монгол минь дамрын жаргалын орон. Дээдсийн үеэс улбаалан амьдарч ирсэн нутаг, дэлэн дээрээ босоо төрдөг Монгол түмний нутаг, адуун сүргэн нь үүргэлэн багшин харагдах нутаг, ард олноороо цэнгэлдэн жарган суух нутаг, хуурын эх шиг уянгалж цангин сонсогдох нутаг, хөөмийн түрлэг давалгаалж цалхин сонсогдох нутаг, хүлгийн сайхан янцгааж Тэгээд хүзүүр байсан байна. нутаг, Хонгороо шүү. хүмүүний сайхан бишээж хайрлан энхрийлдэг нутаг. Миний Монгол Хүзүүртнээс сайн бариад. Эхлээ хүзүүртнээс нь барихгүй миний шүү. Минь дамрын жаргалын орон миний Монгол талын Монгол. Залуу аудиторын залуу жаргал сайхан байна. Хүчин. За, дараагийн дуулах гэсэн учраас залуу бүхэн. За, залуу бүхэн нямц одонгийн учраас залуу бацаа гаргаа. 94 дугаар багийн удирдлага. Сархай эрхний тагсагт зориулсан хурдан хязгаарлан насны бэртийн уралдаанд буган халуун сайхан хонгорын буян хорсон адуун сүргээс дэлхийн талыг эзэлж ирсэн дээдсийн номогт дэлтэй хурдан хөлгүүд нь алтан төлөр магнаагаар агаарын салхийг эрэндэгдэж алаг хоёр нүдээр алсын барааг ширтэндэгдэж хайлуур мөнгөн хошуугаараа хазар юугаа хайландэгдэж хайсан хоёр чихээрээ харийн чимээг сонсондэгдэж аглаа найман шанцаараа хангартын хүчээр дэгдэж хүчирхэг дөрвөн туураагаараа газрын хөрсийг оглондэгдэж хүн болгоны баярын магнааг тэнээлгсэн бат эдэр хурдан хөлгүүд мөнөөс мөн билээ. Хончин хүүхэд 38 баясгалан тул Алтан медаль үнэхий зүйлээр шагнав. Унасан бүхэн тань жороо, уясан бүхэн тань хурдан, уяа хүүхдэн цовоо байхын өлзийтэй ерөөлийг өргөн дэвшүүл. За дөрөв магнай зээртэй шүдлэнгийн шагналыг Баярүүгийн аав Болондорж гардуулж байна. Аман хүлзүүний сартай хээр шүдлэнгийн байг Баярүүгийн авга ах Гөнгө аав гардуулж байна. Айргийн гурав дахь зээр талзангийн байг Баярүүгийн авга ах Баланбаль гардуулж байна. Айргийн дөрөв дахь гол шүдлэнгийн байг Баярүүгийн бүргэн ах Мандах гардуулж байна.